Манайхан энэ пенал ингээд надад том пенал байна. Тэгээд бас жижиг пенал байна. Тэгээд хэдүүлээ эхлээд жижгийг үзэцгээе. Гэхдээ энэ бичлэг жижиг томд нь хоёуланд нь хүрэхгүй байж магадгүй. За, энэ бол миний энэ бал байна. Таглааг нь алга болгосон. Гэхдээ зүгээр үсттэй. Ийм тохиолдол хүнд гардаг шүү дээ. За, энэ бол миний хандаа байна. Харандаа, шугам, өнгийн харандаа. За, ингээд дээд талд нь дууслаа. Энэ яг тоохгүй. Би жоохон ойр пеналаа цэвэрлээгүй учраас. За, эднэр бол дөрвөн өнгийн фломастер байна. Маркер. За, манайхан, тэгээд би энэний дараагийн бичлэгт дүүтэйгээ зураг зурж заяа. Тэгээ зураг зураад би юу хийх вэ гэхээр бид хоёр хэр өөрсдийгөө дуурайлгаж зурах вэ гэдгийг челленж хийхээр болсон. За, манайхаа тэгээ лайкаа дараад ирэх улам их хүч орно. Улам илүү олон бичлэг хийх болно. Би сүүлдээ хүртэл хийж магадгүй шүү. Тэгээ манайхаа ер нь бол лайкаа их дарах нь биш. Тэгээ бас дагагчаа их дараа. Манай дүү тэгээд юу гэсэн миний лайк хэдэн лайк хүрвэл миний хүсэл мөрөөдлийг биелүүлэх вэ гэсэн чинь штэ. Тэгсэн гэж 100 мянган лайк заяа, 100 мянга зүгээр к биш шүү, 100 мянга шүү заяа. Хэзээ ч хүрэхгүй гэж бодохгүй, зүгээр 100 мянга. За, тэгээд дэмжээ түгээрэй манайхаа гуйж шүү. Тэгээд бид хоёрын шинэ бичлэгийг үзэхийг хүсвэл лайк дарагчаад дараарай. За, тэгээд баяртай.